Өнөөдөр мөн улсын хурлын дараа зандаа шатар хөдөө аж ахуйн их сургуулийн багш болон оюутнуудад ди парламент цахим системийн талаар танилцуулж хэрэглээ аж ахуйн тухай мэдээлэл өглөө. Хоёр тогтоох үйл ажиллагаа хэрэгт олон нийтийн санал бодлыг тусгах, иргэдийн ирэх шигт нийцсэн бодлого шийдвэрийг гаргахад тэдний дуу хоолойг хүргэх, ард түмний ард олны засаглах эрхийг хангахад веб болон аппликейшн хослосон уг платформыг зорилго нь оршиж байгаа юм а. Дэлхийн нийтийн чиг хандлага хувьсан өөрчлөгдөж нийгмийн шинэ хэв журамд илгэрсэн өнөө цаг технологийн дэвшлиг ашиглан ардчлалыг илүү төгөлдршүүлэхэд залуусын оролцоо манлайлал чухал. Ди парламент бол цахим хувьсгалаар дамжуулан аливаа нийгмийн асуудлыг дэвшүүлэн улсын хурлаар хилэлцүүлэх, шийдвэр гаргах түвшинд оролцоогоо боддоор нэмэгдүүлэх дэвшилтэд боломж юм гэдгийг улсын хурлын дарга зандарчдар хэллээ. Тэрээр мөн үргэлжлүүлэн шийдвэр гаргах түвшинд иргэдийн оролцоог нэмэгдүүлснээр хэвтэй хариуцлагын тогтолцоог бүрдүүлж парламентийн ил тод байдлыг нэмэгдүүлэх ач холбогдолтойг онцолж байла. Хууль тогтоох ажил дээр бол та бүхний саналыг босруулах шатнаас нэхлээд босруулж байгаа хууль, хилдэж байгаа хуулиудын талаар бүх мэдээллийг авах, санал авах, зүйл заалт болгоноор санал авах болох юм систем байна. За ингээд зүйл заалт болгоноор санал авах. Дэмжиж дээ дэмжихгүй, лайк, дислайк, коммент хэлбэрээр энийг ингээд засъя гэж саналаа. Энэ үгэлбэр энийг нь авъя. Одоо сая одоо манай нийгмийн хамт олон гал эмнэлгийн сургууль жишээлбэл 10-ын босруулын хуулийн 15 дээр өөрчлөлт оруулъя гэсэн санал гаргаж байгаа. Цахим платформын хөгжүүлэлт одоо ч үргэлжилж байгаа бөгөөд цаашид олон нийтийн санал тулгуурлан илүү боловсронгуй хүртээмжтэй болгохоор зорж байгаа юм. Өнөөдрийн уулзалтын дараа Ди парламент аппликейшнийг гар утсандаа суулгасан оюутнууд яг одоо хилцэгдэж байгаа зарим хуулийн төслүүдэд санал авахч хэрэглээг туршин улсын хурлын даргад сонирхсан асуултуудаа тавьсан юм. Цаашид Ди парламент цахим системийн хэрэглээг улам бүр өргөжүүлж олон нийтийн идэвх оролцоог нэмэгдүүлэхийн тулд энэ мэдчлэн цувралаар танилцуулах юм а. Интернет бол